Монголын орчин үеийн утга зохиолын үндэслэгч, соён гэгэрүүлэгч, их зохиолч Даш Дөржийн Нацаг Дөржийн мэндэлсний 120 жилийн ойг 2026 онд тэмдэглэнэ. Ойн арга хэмжээг өдөртөн зохион байгуулах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулж төлөвлөгөө баталж хэрэгжүүлэхээр боллоо. Монголын орчин үеийн утга зохиолыг үндэслэгч, яруу найрагч, орчуулагч, их зохиолч Даш Дөржийн Нацаг Дөрж 1906 оны 11-р сарын 17-ны өдөр Төшөөтгөн аймгийн Дархан Чивангийн гушуу, одоогийн Төв аймгийн Баянтэлгэр сумын нутаг Гүн Галуутай гэдэг газар төрсөн. Түүний мэндэлсний 120 жил энэ онд тохиож байна. Тэрээр 1921 оноос цэргийн яамд бичээч их Жанжин Сүхбаатарын гарын туслах түшмэл цэргийн зөвлөлийн нарийн бичгийн даргын алба хашиж хэвлэл шинжлэх ухаан соёлын байгууллагад хүчин зүтгэж 1931 оноос шинжлэх ухааны хүрээлэнд өдөр шинжилгээний ажилтан 1934 онд мөн хүрээлэнд түүхийн ба дууны ухааны дасгын эрхлэгч 1937 онд Төв театрт мэргэжлийн зохиолчоор ажиллаж байсан орчин үеийн Монголын түүхэн дэх хамгийн нөлөө бүхий зохиолч юм а.